За нэмний асуудал бол бас зарайлт энд байгаа. Төрөний бизнес гүшүүний үндэс аптекта холбоотой эмийн санд холбоотой асуулт гисэн бас маш хүнд байна сундуудад. Булган ангийн дашин чиглэн сунд явж чаад ганцхан эмийн санд эмийн сан төрхөр олог болох хөлтөрхөл байдаг. Бид нар энэ эмийн чанар дээр ирсэн анхаахгүй бол үнэхээр одоо ганшийн төвшөнд очицсан юм шиг байгаа. Монголд байгаа юм уугаад хэдэн удаа уугаад идэж чинь гадаадад очиод хэдэн удаа юм уугаад идэж чинь гэдэг бол бас их өөр болчихсон юм л. Энэ эмийн лавлахаа лабораторитой холбоотой асуудлуудыг би одоо өндөөд байгаа. Бид нар бол өнөөдөр ямар юм уу чинь тэр юм маань чанартай юу чанаргүй юу? Ялангуяа өнөөдөр бараг хүнснээсээ их юм авч удаа болчихсон юм цаг хугацаа тулж шээ. Энэ лаборатори асуудал дээр хүний нөөц асуудал дээр гэсэн анхаахгүй бол манай эрүүл мэндийн яамныхан байна уу юу? Энэ 2025 онд багтаад энэ эмийн лавлахаа лаборатори тэр хүнсний лавлахаа лабораторыг болохгүй бол нэвтлэх тийм үү? Яах вэ? Одоо нэг тодорхой төрөлтэй шийдвэртэй арга хэмжээнүүд авч өгөхгүй бол энэ эмийн чанартай холбоотой асуудал бол маш хүн дээр тусч байна. Эмээ уугаад бараг тэрнээсээ хордоо дараагийн түвшний дараагийн эмээ уудаг энэ хэлбэрлэр хүртэл орж байгаа тохиолдлууд байна. Тэгэхээр эмийн лавлахаа лабораторитой холбоотой асуудлыг бол яаралтай шийдвэрлэх шаардлагатай байна. За болдог болоод тэр хүнсний лавлахаа лабораторитой нийлүүлд юм уу? Уралчныг бол тодорхой зохистой арга хэмжээ бол авах шаардлагатай гэж үзэж байна. За нөгөөх нь бол эмийн эмнэлгийн хэрэгслийн хамт зөвшөөрлийн газар гэх нэг 30 ноо ойлгохгүй дараг зэрэг байнг сольж идэг байнгын төрөөсөн байранд ажиллаж идэг нэг ийм газартаа болсон. Олон жил энэ газрын дарамттай холбоотой, удирдлагуудтай холбоотой асуудлууд хөндөлддөг. Үе үед тэр асуудлууд тэгээд дарагдаад өнгөрдөг ийм хэлбэр дээр л байгаа. Тэгэхээр энэ эмнэлгийн хяналтад хэн зөвшөөрлийн газрыг бас ер нь нэг тийш шийдвэрлэх дээр манай эрүүл мэндийн яам ямар бодлого ямар шийдвэртэй явж байгаа юм бол гэдэг ийм асуулт асуусан. За. Банк орны гишүүн, улсын хурлын гишүүн, жижиг зөвлөлийн чиг бүрийн гишүүн хариулна. За, Батэрийн гишүүний асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн яам эмийн агентлалтай холбоотой асуулт хариулъя. За, яг одоо жишээлбэл сүмэн эмгийг дурдж байгаад эмийн чанарын тухай ярьлаа. Тэгэхээр өнөөдөр бид Монгол улсад нэг чанартай эмийг эх орондоо өвдсөн зовсон хүн болгох хэрэгтэй байх шүү дээ. Тэгэхэд зарим газар нь дэндүү хямд үнэтэй эм борлуулах зарах, эсвэл асалцсан гэдгээр нь үнийн нэмээд хүртээмжийн одоо өвдөнд өвдсөн хүнд эм нь очихгүй, худалдаж авах боломжгүй байх ийм өрсөлдөлийг бүрдүүлж байгаа энэ тогтолцоог бид эвдэж хэлэхгүй болохгүй. Та зөв юм хэллээ. Яагаад сумандаа хамгийн сайн ингэ авлуулахгүй вэ? Яагаад тэр сумаас эмнэлгээ эмээ авах гэж заавал тэр одоо эмийн аптек нь одоо тэр эмийн сумын эмийн аптекийн эзэмшил нь маш олон янз. Нэг нь одоо сумын засаг дарга даргын мэдлийн, нэг бол одоо бүр аймгийн, эсвэл хувь хүний, эсвэл сумын эрүүл мэндийн төвийн хариуч гэдэг. Ерөөсөө үйл ажиллагаанд ойлгомжгүй дур дураараа. Тийм учраас энэ нөөрэө тогтсон үрийг маш их эвдрэлтэй байгаа учраас энийг бид янзлах ёстой. Тэр чухалаараа бид одоо энэ эмнэлгийн хэрэгтүний тухай хуулийг шинжлэн найруулад өнөөдөр 10 сарын 1-нд энэ хууль хэрэгжиж эхлэх чинь. Одоо хэрэгжиж эхлэхдээ бид маш олон зүйлүүдийг энэ тогтсоонуудыг янзлах ёстой. Жишээлбэл та ярьж байна. Эмийн чанарыг шалгаж үзсний лавлахаа лабораторийн асуудал ярьж байна тийм ээ. Тэгтэл бид одоо тэр эмийн сонсгол дээр нэлээд тодорхой ярьж үзсэн шүү дээ. Гурван чухал аппаратыг хоёр нэгтэрхий музей шиг байж байна гэв. Тэгвэл өнөөдөр бид засгийн газар энэ эмийн лавлахаа лабораторийг ямар удирдлагын түвшинд ямар шатнд авч явах юм бэ? Тоног төхөөрөмжүүд нь яаж багсдаг юм? Шилэнгэл одоо галийн ерхий газар бомб толгон дээр ямар гой барилга болсон лабораториудаа байж байна. Тэр лаборатори болгон үнтэй үнтэй тоног төхөөрөмжтэй харамсалтай ажиллах болсон үуч юм байна. Тэгээд хүнсээ шалгана, эмээ шалгах хэрэгтэй. Тэгвэл энэ нэг дээвэр доор таны хэлж байгаа сандар бол би бол бүр зөвхөн эмийн лаборатори, хүнсний чанарын шалгалтын лаборатори хоёр нэг удирдлагатай нэг дээвэр доор эмийн агентлаг доор тэгээд ингээд үйл ажиллагаагаа шалгаж чанарын үзэл хянаад нэг удирдлагын доор байвал нэгт болсон үчийн хөлсөөтэй. Олон үнэтэй тоног төхөөрөмжүүд аваад байхгүй. Хоорондоо хааж хэлэх боломжтой. За гуравт уруулж байсан авахад бүх лаборатори тус тусдаа тендер зарлаад баахан үнэтэй юм авдаг биш.
Улсын хэмжээнд нэгдсэн тендер зарлаад урамч аваад ингээд явуул. Энэ нь илүү ухаалаг, эдийн засгийн хувьд нэмэлттэй, мэдээлэл хуваалцах ийм боломжтой, ийм тогтолцоо болох юм аа гэж харж байгаа.